Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас улсын хурд өргөн мэдүүлсэн Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд Монгол улсын их хурлын хяналтшилгалтын тухай хуулийн 22 дугаар зүйл заасны дагуу төрийн аудитын байгууллагаас дараах үнэлтийг гаргаж байна. 1. Монгол улсын их хурлын хяналтшилгалтын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22.1.1 заасан төсвийн төсөл нь Үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7-р заасны дагуу улсын хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцсэн хэсэг. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7-р заасны дагуу улсын хөгжлийн бодлоготой нийцж байна. Мөн засгийн газрын өрийн үйлдэгдэлд дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх харьцаа 2023 онд 65% хүрэх төсөөлөлтөй байхаар тооцоолн тусгасан нь Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3.2-3 заасан төсөв санхүүгийн аюулгүй байдлын бодлогын зохистой харьцаанд байна. 2. Монгол улсын их хурлын хяналтшилгалтын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22.1 заасан төсвийн тухай болон төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан шалгуурыг хангасан хэсэг. Монгол улсын засгийн газраас Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг тухай хуулийн 44-р зүйлийн 34-р зүйлийн 34.1-4 төсвийн ерөнхийлөлийн захирагч хооронд төсвийн зохицуулалт хийх гэж заасныг үндэслэн боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлсэн байна. Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээг 20-80 781.9 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.5% нийт зарлагын хэмжээг 22-80 371.4 тэрбум буюу 37.2% төсвийн алдагдлыг 1-80 589.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 2.6% байхаар төлөвлөжээ. Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-р зүйлд заасан төсвийн тусгай шаардлагуудыг хангасан байна. 3. Монгол улсын их хурлын хяналтшилгалтын тухай хуулийн 22-р зүйлийн 22.1-3 заасан улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд чиглэсэн хэсэг. Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөг 5 бүлэг 18 зорилгын хүрээнд 75 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхэд нийт 310.2 тэрбум төгрөний улсын төсвийн болон гадаа зээлийн тусламжийн хөрөнгийн их үсвэрээр бүрдүүлэхээр баталсан. Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний 1.55 болон 3.12 заасан зорилтыг хэрэгжүүлэхэд Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд заасан өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл Монгол улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн өрөөний мэдэгдэл 2024-аас 2025 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь чиглэсэн байна. Засгийн газраас өргөн барьсан Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тэтгүр тэтгэмж, цалин хөлсийг нэмэгдүүлэх зардалд нийт зарлагын дийлэнхийг төлөвлөж байгаа нь иргэдийн амжиргааг дэмжих эерэг талтай байгаа ч 2023 оны батлагдсан төсвийг алдагдалгүй байлгах боломжгүйг мөн нэмэгдэж буй энэ зарлага нь байнга гарах зардал бөгөөд үүнийг санхүүжүүлж буй их үсвэр төсвийн орлого нь тасралтгүй байх боломжгүй эсгэд эрсдэл өндөр байгааг анхаарч үзэх. Мөн төсвийн тухай хуульд төсвийн тодотгол хийх зохицуулалтыг илүү тодорхой, наривчлан зохицуулах зэрэг анхаарах асуудлууд байгааг уламжилж байна. Үүний зэрэгцээ улсын их хурлын хяналтшилгалтын тухай хууль заасны дагуу гаргаж буй аудитын дүгнэлт төсвийн тодотголыг улсын их хурлд өргөн барих, хэлэлцүүлэх цаг хугацааны хооронд нэн хязгаарлагдмал байгаа нь төрийн аудитын байгууллага аудитын стандарт заасан үе шатны төлөвлөх, аудит хийх, тайлагнах ажлуудыг бүрэн хэрэгжүүлж дүгнэлт гаргахад ажлын бодит гүйцэтгэл чанарт өндөр эрсдэл үүсгэж байгаа тул цаглалбартай болгох шаардлагатайг анхаарч үзхийг мөн уламжлая. Төрийн аудитын байгууллага нь Монгол улсын 2023 оны
төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын Их Хурлын Хяналтлалын тухай хуулийн 22-р зүйлд заасан шаардлагыг хангасан гэж дүгнэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.